үзэгчдээ эмбицэний ус мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулсан. Үеийнгийн сургагч багш нар гэрчлэгээ гаргахлаа. Эслийн ерөнхий шалгалтанд 800 авсан сурагчид бэлтгэсэн багш нарыг шагналаа. Бүх насныханд зориулсан амьд хөгжмийн дугуйлын хичээл хийж байна. Эслийн ерөнхий шалгалтын дүнгээр Увс аймаг тэргүүллээ. Завхан аймагт баруун бүсийн аймагуудын хот хөгжил үйлчлэгээний байгууллагын нэвтрүүлэг үйлдэлт зохион байгууллаа. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгүүрэнгээд анхаарлаа хандуулсан. Мэдээ эхлэж байна. Аймгийн засаг даргын тамгын газар гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар Монголын гэр бүлийн сайн сайхны нийгэмлэгтэй хамтран үеийнгийн сургагч багш бэлтгэх 16 цагийн сургалтанд Увс аймгийн 19 сум тусварээс 2 хүүхэд хамрагдан бэлгийн цогц боловсрол ба нөхөржгөөний эрүүл мэндийн сургагч багшаар бэлтгэгдэн гэрчлэгээгээ гарган авлаа. Аймгийн засаг даргын тамгын газар гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар Монголын гэр бүлийн сайн сайхны нийгэмлэгтэй хамтран залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулийн 10 дугаар зүйлийн 11-4 аймгийн залуучдын хөгжлийн дэд хөтөлбөрийн 3-2-5 дахь заалтын хэрэгжилтийг хангах зорилгоор өсвөр насны хүүхдүүдийн төлөөллийг бэлгийн цогц боловсрал ба нөхөржгөө эрүүл мэндийн сургагч багшаар бэлтгэлээ. Энэхүү сургалтанд 19 сумын ерөнхий боловсролын сургуулийн 8-9 дугаар ангийн сурагчдын төлөөлөл хамрагдан 6 дугаар сарын 21-нд үеийнгийн сургагч багшийн гэрчлэгээгээ гардан авлаа. За тэгэхээр Монголын гэр бүлийн сайн сайхны нийгэмлэгээс Увс аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газрын хүсэлтийн дагуу үеийнгийн сурагч бэлтгэх 16 цагийн сургалт маань амжилттай явагдаж дуусч байна. За энэ сургалтыг одоо тус аймгийн засаг даргын тамгын газар гэр бүл хүүхд залуучдын газар Монголын гэр бүлийн сайн сайхны нийгэмлэгтэй хамтран зохион байгууллаа. Тэгээд энэ сургалтыг зохион байгуулахад одоо сургалтын байр, хүүхдүүдийн хоол, одоо бусад Увс аймгийнхаа одоо орон нутгийн сумдуудаас ирэх хүүхдүүдийн бүх зардлыг даагаад бас энэ сургалтанд оролцуулсан засаг даргадаа бас юунэ баярснаа илэрхийлж байна. За сургалтанд оролцсон хүүхдүүд маань бол өнөөдөр өсвөр насны хүүхдүүдийн дунд бол бэлгийн замаар дамжих халдвар, эрт бэлгийн хавьталд орох, хүсээгүй жирэмслэлттэй, арх согтууруулахундаа хэрэглэх буруу зан үйлүүд бол маш их байна. Энэ зан үйлүүдээс хэрхэн одоо урьдчилан сэргийлэх талаар сургалтанд хамрагдсан хүүхдүүдэд бид тодорхой мэдлэг ур чадваруудыг одоо оролцооны арга, хүүхдүүдийг бүлгээр оролцуулсан жүжигчсэн тоглолт гэсэн маш олон сонирхолтой аргуудаар хүүхдүүдтэй өглөө. За тэгээд сургалтанд хамрагдсан хүүхдүүд маань бол үеийнгийн сургагч гэсэн юм одоо дөрвөн байгууллагын гэрчлэгийг одоо батламжийг гардаж авч байгаа. Энийг батламж гардаж аавна гэдг нь сургалтандаа 100% хамрагдсан. Тэгээд цаашид өөрийнхөө үеийнгийн найз нөхдөдөө одоо зөвлөгөө өгөх, ганцаарчсан сургалт зохион байгуулах, бүлгийн сургалт зохион байгуулах төрөл бүрийн ажлуудыг хийх юм боломжтой болж байна гэсэн үг ээ. Тэгээд энэ ажилд ингээд санаачлаг гаргаад тэгээ хүүхдүүдэд бэлдсэн тус аймгийнхаа бас хамтран ажилласан бүх хүмүүстээс ажлын өндөр амжилтыг хүсэн өрөөё. Сумын сурагчид маань энэхүү сургалтанд хамрагдсанаар өөрсдийнхөө болоод үеийнгээндээ нөлөөлөхүйц бэлгийн болон нөхөржгөө эрүүл мэндийн цогц мэдээлэлтэй болж байгаа. За ингэснээр суманд очоод буруу ташаа ойлголтыг засаж сайжруулна. Нэгдүгээрт, хоёрдугаарт нь үеийнгээндээ нөлөөлөх юм давуу талтай байгаа. Сурагчид сургалтаар гендер ба гендертэй суурилсан хүчирхийлэл өсвөр үеийн нөхөржгөө эрүүл мэндийн боловсрол, өөрийн үеийнгийн найз нөхдөд мэдээлэл өгөх, сургалт зохион байгуулах, ганцаарчлан зөвлөгөө өгөх чадварыг эзэмшсэн юм а. Дараагийн мэдээ. Улсын хурлын гишүүн байгаль орчин аялал жуулчлалын яамны сайд Цэрэнбатын санаачлан хэрэгжүүлсэн шинэ нэрийн боловсрол төслийн хүрээнд эслийн ерөнхий шалгалтандаа амжилт гаргаж 800 оноо авсан сурагч бэлтгэсэн багш нарт 500 мянган төгрөгийг гардууллаа. Энэ жил манай аймгаас 3 хүүхэд эслийн ерөнхий шалгалтандаа 800 оноо авсан байна. Улсын хурлын гишүүн байгаль орчин аялал жуулчлалын яамны сайдд Намсран Цэрэнбатын санаачлан хэрэгжүүлж буй шинэ нэрийн төслийн хүрээнд ерөнхий боловсролын сургуулийн багш сурагчдын хөгжлийг дэмжих зорилготой шинэ нэрийн боловсрол лайныг 3 дахь жилдээ амжилттай зохион байгуулна. Эслийн ерөнхий шалгалтандаа амжилт гаргасан сурагч шалгалтанд бэлтгэсэн багш тусварт 500 мянган төгрөгийг гардууллаа. За Увс аймгийн ард иргэд маань одоо хүүхдүүдэд хотод ихтэй сургуульд сурах зардал чирэгдэл өндөр хувцас одоо хоол сургалтын төлөөс өндөрөөд тэгээд эслийн ерөнхий шалгалтанд бид одоо олон хүүхдүүд маань 800 авах юм бол өрх гэрээсээ гарах тэр зардлыг бууруулах одоо боломжтой байгаа. Ийм учраас одоо шинэ нэрийн боловсрол төслийн одоо 3 дахь жилийн хүрээнд бид эслийн ерөнхий шалгалтанд 800 оноо авсан одоо багшийг 500 мянгаас сурагчийг 500 мянгана гэх нийтдээ 800 оноо одоо сая төгрөгөөр урамшуулж байгаа маа. Ингэснээр нийт нэг оюутныг одоо гад Улаанбаатар хотод сургахад дунджаа нэг 18-аас 23 сая төгрөг зарцуулдаг. Энийг л хэмнэх гэж энэ уралдааныг хийсэн. Тэгээд энэ уралдаанд амжилттай орсон математик, газар зүй, монгол хэлнийхээ хүүхдүүдэд
болон багш нарт нь бас зарласан урамшууллаа одоо ингээд олгож байна. Тэгээд олон хүүхдүүд маань 800 авч ар гэрдээ аав ээжтэй тусдсан болох хэрэгтэй. Дээр нь 800 оноо авсан хүүхэд сурч байх хугацаанд сургалтын тэтгэлэг хөтөлбөрт хамрагдаж цалинтай болдог. Дээр нь төгсөхдөө ажлын байраар хангагддаг учраас бид одоо сургууль төгсөөд ажил хаах биш, сургуульд орохдоо хамгийн өндөр оноотой орж сурч явах үедээ цалин авчдаг. Төгсөнгөт ажлын байр нь одоо бэлэн баталгааждаг ийм олон хүүхдүүдтэй болох хэрэгтэй байгаамаа. Ингээд шинэ нэрэн боловсрол төсөлд хамтран ажилласан бүх багш нартай мөн идэвхтэй ажилласан сурсан хичээсэн одоо ахлахангийн сурагчдаа бас баярлалаа гэдгээ хэлье. Манай аймгийн хувьд энэ жил 12 дугаар ангийн 920 сурагч төгсөж байгаа бөгөөд шалгалтанд давхардсан тоогоор 2514 хүүхэд орохоос 2408 буюу 95.8 шалгалтаа өгсөн байна. Улсын хурлын гишүүн байгаль орчин аялал жуулчлалын яамны сайд Цэрэнбат 2017 оноос хойш тойргийнхаа сурагчдыг дэмжих, тэдний оюуны чадвар хичээл зүтгэлийг нь үнэлж, урам зоригийг нь нэмэгдүүлэх зорилгоор шинэ нэрэн боловсрол төслийг 3 дахь жилдээ амжилттай хэрэгжүүллээ. Өнөөдөр шинэ нэрэн боловсрол төслийн боловсролыг хангасан улсын тэргүүний лаборатори 1-р цогцлбор сургуулийн 2 багш 2 сурагч, улсын тэргүүний 2-р цогцлбор сургуулийн 1 багш 1 сурагч, тус бүр 500 сая төгрөгийн шагналаа байгаль орчин аялал жуулчлалын яамны сайд Цэрэнбатаас гард навлаа. За энэ шинэ нэрэн боловсрол аяны хүрээнд байгаль орчин аялал жуулчлалын сайд улсын хурлын гишүүн намсран Цэрэнбат багш нар болон сурагчдын энэ амжилттай үйл ажиллагааг дэмжиж багш бэлтгэсэн багшийг 500 сая амжилттай оролцож 800 оноо авсан сурагчийг 500 сая урамшуулж байгаа. Тухайн үедээ хувь хүнийг урамшуулж байгаа юм шиг боловч энэ бол цаашдаа маш олон багш нар сурагчдад тийм ээ хөшүүрэг дэмжлэг болсон маш сайхан үйл ажиллагаа боллоо гэж бодож байна. Тэр тусмаа энэ бол ялангуяа залуу багш нарт ч гэсэн багшийн цалин ямар үлээ ингээд энэ бол ер нь бараг багшийн сарын цалинтай тэнцэх дэмжлэг шүү дээ. Тэгэхээр энэ бол нэлээд олон хүмүүсийн тэр сурагчдаа бэлтгэх үйл ажиллагаанд нэлээд дэмжлэг болох байх. Ер нь бол ингээд ажиллаад хахад олимпиад дурлалын тэмцээн, янз бүрийн эсэлтийн шалгалт тийм ээ. Ийм үйл ажиллагаануудад багш нар сурагчид маш их хөдөлмөрлөж үрдэн гаргадаг боловч дэмжлэг бага байдаг. Гэтэл сүүлийн үед бол иймэрхүү дэмжлэгд орж ирж байгаа нь бол хүмүүсийн ажиллах урам зоригийг маш сайн нэмж өгч байгаа юм. Үр дүнтэй үйл ажиллагаа боллоо гэж бодож байна. Тэгээд байгаль орчин аялал жуулчлалын сайд улсын хурлын гишүүн намсран Цэрэнбатд болно. Энэ аяныг зохион байгуулж байгаа нийт хүмүүстээ баярлаж талархснаа илэрхийлж байна. За ингээд эсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэсэн сурагчид маань 800 авсанд баяртай байна. За ингээд энэ шинэ нэрэн төслийн хүрээнд багш сурагчдын хамтын үйл ажиллагааг дэмжиж багшлах болон суралцах урам зоригийг хайрлаж байгаа энэ байгаль орчин аялал жуулчлалын яамны сайд улсын хурлын гишүүн Цэрэнбатта талархаж байна. Энэ бол өнөөдөр багш сурагчдыг 1-2 хүнийг шагнаж байгаа төдий мэт боловч юуны цааталд олон хүнийг хөдөлмөр зүтгэл байгаа гэдгийг бас хэлэх хэрэгтэй. Энд байгаль орчин аялал жуулчлалын яамны сайдын энэ санаачлан хэрэгжүүлж байгаа энэ төсөл бол үнэхээр өрөөгөөжтэй юм. Цаашдаа хүүхдүүдэд суралцах урам зориг өгч байгаа багш сурагчдын хамтын үйл ажиллагааг их дэмжиж байгаа. Тэрч утгаараа Увс аймгийн эсэлтийн ерөнхий шалгалтаараа улсад 1-р байранд эзлэхэд гол түлхэс тулгуур хөшөөрөг болсон юм үйл ажиллагаа болж байна гэж бодож байна. Ингээд энэ сайдтай улсын хурлын гишүүндээ талархаж байгаагаа илэрхийлье. Эсэлтийн ерөнхий шалгалтанд цогцлбор 1-р сургуулийн газар зүйн багш Иш Батөвчр багшийн дор бэлдсэн. Ерөнхийдөө дунд ангиас хойш бэлдсэн. Олимпиаданд орж байсан. Энэ жилийн хувьд болохоор аймгийн олимпиаданд амжилттай оролцож төрүүлээд улсын олимпиаданд бас оролцсон. Эсэлтийн ерөнхий шалгалтанд газар зүйн хичээлээр оролцоод 800 оноо авсан. 8 дугаар ангиас хойш яг энэ багш дээр бэлдсэн. Даалгавар бол их өөрмөц байсан. Урд урдны жилээс арай практик талдаа ирсэн гэх юм уу та. Тэгээд ерөнхийдөө бол баг зэргийн хүн дэвтэр байсан гэж бодож байна. Энэ аяныг бол анх сонссон цагаас бол би 2 хичээлээр оролцоод аль нэгээр нь одоо заавал авна гэж бодож байлаа. Тэгээ ингээд газар зүйн хичээлээр бол зорьсондоо өгсөн. Өвөө хичээл маань түүхийн хичээлээс. Монгол Улсын их сургууль суралцаар бүртгүүлсэн. Цаашдаа болохоор геолог уул уурхайн чиглэлээр суралцсан гэсэн бодолтой байгаа. Би 2 дугаар цогцлбор сургуулийн төгсөгч. Ингээд 8 дугаар ангиас хойш Монгол хэлний олимпиаданд бэлтгэсээр ирсэн. Одоо ингээд яаш 800 уралдаанд ороод 500 мянган төгрөг авсандаа маш их баяртай байна. Энэ уралдаанд оролцсоноор өөрийн хүч хөдөлмөр үр дүнгээ үнэлүүлж байгаад баяртай байна. Дарим багшийн бэлтгэл ор явсан. 8 дугаар ангиас хойш
Тэгээд дарийн багш болон сургууль, анги хамт олон найзууд гэр бүлтэй маш их талархсан хэлье. Шинэ яран боловсрол төсөл хэрэгжснээр багш сурагчдын хамтын уялдаа холбоо сайжрах, эсэлтийн ерөнхий шалгалтаа амжилттай өгсөн сурагч ихтэй дэд сургуульд хөнгөлөлтөд суралцахаас гадна гадаад дотоодын ихтэй дэд сургуульд суралцах цаашлаад тухайн оюутанд өөрөө ажлын байраа бий болгох давуу талтай юм. Энэхүү төсөл нь багш сурагчдын хичээл зүтгэл амжилтын их үндэс болж байгаа юм а. Өнгөрсөн оны жилийн эцсийн тоолгоор цааны тоо 2396 толгойд хүрсэн. Энэ нь өмнөх оноос 167 толгойгоор өссөн үзүүлэлт юм. Хүсгэл аймгийн цагаан нур сум цаатан иргэдийн ёс заншил соёл уламжлалыг таниулах зорилгоор эх 8 дугаар сард 2000 цааны баярыг анх удаа зохион байгуулах гэж байна. Үүнтэй холбогдуулан байгальд орчин аялал жуулчлалын яам болон орон нутагт ажлын хэсэг байгуулсан байна. Ажлын хэсгийнх нь Норвеги улсад байрлах дэлхийн цаа бугын холбооны хуралд оролцож 2000 цааны наадам зохион байгуулах тухай санал оруулснаас гадна Якутын цаачдын зөвлөлтөд хамтарч ажиллах болсон байна. Мөн Туркийн ТИК байгууллагаас энэхүү баяраар өмсөг үндэсний 330 ширхэг хувцсыг хөвсгөлийн цаатнуудад бэлгэлсэн байна. Наадам үеэр зөвхөн туваа буюу цаатан ардын уламжлалт зан үйлийг харуулсан үзүүлбэр үзүүлнэ гэж ажлын хэсгийнх нь мэдээллээ. Тухайлбал эрчүүдийн дунд гисэл салуур буюу самар шидэх, цүү хаях төрөл бүрийн хурд хүчний тэмцээнүүд зохион байгуулагдах юм а. Ураг барилдах туваа бөөгийн шидийг харуулах, голд цаа шахах, цаатаа сайхан хол шалруулах зэрэг хөтөлбөрүүд багтж байна. Жуулчдад тайгын үзэсгэлэнтэй байгаад өвөрмөц тогтцыг харах боломж бүрдүүлэх зорилгоор тус наадмыг цагаан нур сумын төвөөс 35 км зайд байрлах Харнуур хэмээх газар зохион байгуулахад төлөвлөжээ. Тус газарт садуура каноны зургийг авалтыг хийж байсан байна. Олон улсын хамгаалах байгууллагуудын ЮНЕСКОд хандан өсгөл далайг хамгаалах санал гаргажээ. Байгалийн цогцлбортой газар гэдэг утгаар нь хамгаалтад авч дэлхийн байгалийн өвөрмөц тогтцол гэдэг ангиллаар хамгаалтад авахыг байгаль хамгаалах байгууллагууд хүссэн байна. Өнгөрсөн жил Монголын нутгаар аялсан гадны ижлэгчид хөвсгөл өмнө говь төв завхан говьалтаа Баяулаг аймгийн нутгаар дайрн өргөтөө хөвсгөл далайг хамгаалтад авах талаар ийхүү санал гэсэн байна. Монгол улсын цэнгэг усны нөөцийн 70% хадгалдаг хөвсгөл далай түүний айс авыг 1992 онд тусгай хамгаалалттай газар нутгийн хууль нийцүүлэн дэлхийн байгалийн цогцлбор газрын ангиллалд оруулсан байдаг. Үндэсний статистикийн хорооноос манай улсад ядуурлын түвшин ямар хэмжээнд байгааг танилцуулж хэвлэлийн багварал хийлээ. Ядуурлын дүр төрх судалгаанд тусгаснаар манай улсын 904 мянган иргэн ядуу амьдарч байна гэсэн тооцоо гарчээ. 2 жил тутам хийдэг судалгаагаар манай улсын ядуурлын түвшин 29.6%-аас 28.4% болж буурсан байна. Мөн хөдөөд ядуурл хотынхоос илүүтэй буурсан байна. Үндэсний статистикийн хороо Дэлхийн банктай хамтран 2002 оноос хойш өрхийн орлого зарлага амжиргааны түвшний судалгаа болон ядуурлыг хэмжих арга зүйг боловсруулж байна. Мөн хөдөөд ядуурл хотынхоос илүүтэй буурсан байна. Үндэсний статистикийн хороо Дэлхийн банктай хамтран 2002 оноос хойш өрхийн орлого зарлага амжиргааны түвшний судалгаа болон ядуурлыг хэмжих арга зүйг боловсруулж байна. Энэ удаа өрхийн нийгмийн засгийн 2018 оны судалгааны үр дүнд үндэслэн ядуурлын түвшин хамтран тооцжээ. Үндэсний статистикийн хороо болон Дэлхийн банкны хамтран тооцсон ядуурлын тооцооны үр дүнгээр Монгол улсын хүн амын ядуурлын түвшин 2016 онд 20.6% байсан бол 2018 онд 28.4% болж 1.2 пунктээр буурчээ. Хүн амын хэрэглээ ядуурлын шугамаас хэдэн хувиар доогуур байгааг илэрхийлдэг ядуурлын гүнзгийрэлт 2018 онд 7.2% болж 2016 оноос 1.5 пунктээр ядуучуудын тэгш ус байдлын зэргийг хэмждэг ядуурлын мэдрэмж 2.7% болж 2016 оноос 1.2 пунктээр буурсан байна. Хот суурин газарт ядуу хүн амын төвлөрөл нэмэгдэж байна. Хөдөө орон нутагт 2016 оноос 2018 оны хооронд ядуурл 4.1 пунктээр буурсан бол хотод 1.1 пунктээр нэмэгдсэн байна. Хөдөө орон нутагт ядуурлын түвшин өндөр хэвээр байгаа боловч Монгол улсын нийт хүн амын 3.2 нь хот суурин газарт амьдарч байгаагаас ядуурл хот суурин газарт нэмэгдэж байна. Хот суурин газарт амьдарч буй ядуучуудын эзлэх хувь 2016 онд 62.1% байсан бол 2018 онд 63.5% болсон бөгөөд Улаанбаатар хотод 2018 оны байдлаар нийт ядуучуудын 41.8% нь амьдарч байна.
Торгоны ноос сарлагын хөврөөр хийсэн бүтээгдэхүүнийг Европын зах зээлд гаргахад өндөр шаардлага тавьдаг. Европын холбооны зах зээлд бараа бүтээгдэхүүнийг гаргах нь тухайн орны үйлдвэр эрхлэгчдэд ашигтай байдаг. Энэ хэрээр шаардлага өндөр тавьдаг байна. Тухайлбал уг бүтээгдэхүүнийг аль нутгийн хэн гэдэг малчны хэдэн настай малын ноос болон хөврөөр хийсэн малаас гаргаж авах анхны үйл явцад хүүхдэр хөдөлмөр эрхлүүлээгүй байх, цаашлаад чанар хийцгийн нөхцөлийг хэр хангасан, түүхийн эдийг боловсруулах тоног төхөөрөмж нь байгальд хэр ээлтэй хяндаг байсан, хэдий хэмжээний ус хэрэглэсэн зэрэг олон шатлалыг дамждаг байна. Тиймээс чанарын энэ шаардлагад манай үйлдвэрлэлийн зарим бараа бүтээгдэхүүн тэнцэхгүй байх тохиолдол гардаг байна. 2017-оос 2021 он хүртэл Европын зах зээлд 7200 бараа бүтээгдэхүүн нийлүүлэх эрхийг манай улсад олгожээ. Таргуун тахад өвчний эсрэгээр дархлаажуулалтын 10 хоногийг эх 7 дугаар сарын 1-ээс 10-ны өдрүүдэд улсын хэмжээнд зохион байгуулна. Нийт 21 аймгийн эрүүл мэндийн газар 9 дүүргийн эрүүл мэндийн төвүүдэд 32400 хүнд хүрэлцэх тун вакциныг хөргүүлсэн байна. Дархлаажуулалтад заавал хамрагдах шаардлагатай иргэд Харьяа аймаг Сум дүүргийн эрүүл мэндийн төв, Зонзын өвчин судлалын төвүүдэд хандан хамрагдах юм а. Дархлаажуулалтад таргуун тахлын цэвэр өсгүүр халдварын с жигтэй материал болон туршилтын амьтдтай ажиллагсад таргуун тахлын голомтод нутагт геологийн хайгуун шинжилгээ, бэлчээр усжуулалт, агнын бэлтгэл эрхэлдэг иргэд таргуун тахлын голомт нутагт оршин суугчид, бэлчээрийн мал аж ахуй эрхэлдэг малчид, бүх шатны эрүүл мэндийн байгууллагын ажиллагсад ялангуяа таргуун тахлын байгалийн идэвхтэй голомтод нутгийн эрүүл мэндийн байгууллагын ажиллагсад хууль сахиулах болон онцгой байдлын байгууллагын албан хаагчид хамрагддаг байна. Дараагийн мэдээ. Улаан умсумын соёлын төвөөс бүх насныханд зориулсан 2 сарын хугацаатай амьд хөгжмийн дугуйлан хичээллүүлж эхлэв. Эцэгчүүд хүүхдүүдэд зуны амралтаар ямар нэгэн сургалтанд хамруулах талаар шийдээгүй байгаа бол морин хуур, гитар, бөмбөр, даралтад хөгжмийн дугуйланд хамруулах боломжтой юм а. Улс аймгийн улаан умсумын соёлын төвөөс бүх насныханд зориулсан амьд хөгжмийн дугуйлан 2019 оны 6 дугаар сарын 19-наас эхлэн хичээллүүлж эхлэе. Энэхүү сургалт нь 2 сар үргэлжлэх бөгөөд сургалтаар морин хуур, гитар, бөмбөр, даралтад хөгжмийг зааж хичээлнэ. Улаан умсум соёлын төвөөс амьд хөгжмийн дугуйлан хичээлэд 3 дахь жилдээ ажиллаж байгаа. Энэ жилээс бол зуны сургалт нэртэйгээр амьд хөгжмийн дугуйлан, дээр нь морин хуур хөгжим, эстрадын хөгжмүүдийн төрөлд одоо гитар, бөмбөр, даралтад хөгжим гэсэн юм хөгжмүүдийг зуны сургалт одоо 2 сарын хугацаатай сургалтыг явуулж эхлээд байна. Хүн бол одоо хөгжмийн боловсролыг анхаардаг болсон өөрийнхөө төлөө өвдөд гүйн спортоор хичээлнэ, чөлөөт заваараа тийм ээ. Чөлөөт цагаараа одоо манай дугуйланд хамрагдах боломжтой оюутан залуучууд, хүүхэд багчууд, ард иргэд ийм болохоор манай дугуйланг зорж хөгжмийн сонирхолтой залуучууд тийм ээ. Манай дугуйлангаар ирж бас манай дугуйланд хамрагдаж оролцохыг та бүхэн хүсэж байна. Манай дугуйланд бол эстрад хөгжим, бөмбөр, даралт хөгжим, гитар, сол гитар, бас гитар, гэх мэт хөгжмүүд. Үндэсний хөгжмөөс бол морин хуур хөгжмийг одоо хүүхэд залуучууд маш их сонирхож байгаа учраас морин хуур хөгжмийг бас хамтран зааж байгаа. Мэдээж төлбөртэй хүүхэд нь болохоор 20,000 төгрөг, насан туршид бол 50,000 төгрөгөөр одоогоор 10 гаруй хүмүүс бүртгүүлээд хичээлдээ эхлээд одоо 2 хоног хичээлж байна. Хичээлийн хуваар нь болохоор нэгдүгээр өдөр, 4 дахь, 5 дахь хагасан гэсэн өдрүүдэд хичээллэх юм байна. Ингээ та бүхнийг манай сургуульд бас дугуйланд оролцохыг уриалж байна. Амьд хөгжмийн сургалтанд бүх насны хүмүүс хамрагдах боломжтой сургалтаа 9-10 дугаар багийн төвдөр явагдаж байна. Зуны амралтаараа хийх зүйлээ төлөвлөөгүй байгаа хүмүүс энэхүү амьд хөгжмийн сургалтанд хамрагдах боломжтой юм а. MBC News мэдээллийн хөтөлбөр тодруулах булангаар үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. 2019 оны элсдийн ерөнхий шалгалт өнгөрсөн 7 хоногт улс орон даяар амжилттай зохион байгуулагдлаа. Өнгөрсөн жил манай аймаг элсдийн ерөнхий шалгалтаар улстай 2 дугаар байранд орж байсан бол энэ жил амжилттай ахиулж урьдчилсан дүнгээр 1-р байранд жагсаад байна. Элсдийн ерөнхий шалгалтын дэлгэрэнгүй мэдээллийг тодруулах булангаас хүлээн авч үзсэн. За 2018-аас 19 оны хичээлийн жил төгсөж хичээлийн жилийн төгсгөлд элсдийн ерөнхий шалгалт 2019 оны 6 сарын 17, 18, 19, 20-ны өдрүүдэд Монгол улс даяар нэгэн зэрэг зохион байгуулагдлаа.
энэ жилийн элтийн ерөнхий шалгалтын нэг онцлог гэвэл боловсролын үнэлгээний төвөөс нийт шалгуулагчийн оноо газар дээр нь шууд засаж гаргасан ийм системийг нэвтрүүлсэн. Энэ маань одоо бас их амжилттай цаг хугацаа хэмжсэн хүүхдийн ямар нэгэн янз бүрийн оноон дараа эргэлзээ байхгүй нээлттэй шударга явуулсан ийм онцлог тийм үйл ажиллагаа болсон. Нийтдээ элтийн ерөнхий шалгалтын 11 төрлийн хичээл байдаг. Энд Улс аймгаас 920 шалгуулагч оролцож элтийн ерөнхий шалгалт өглөө. Одоо бидний урьдчилсан авсан мэдээлэлээр бидний ертийн тооцоолсноор энэ 11 хичээлээс математик, физик, газар зүй гэсэн хичээлүүдээр улсад энэ хичээлүүд нэгж жагслаа. За тэрнээс гадна одоо биологи болон бусад төрлийн хичээлүүд энэ хвчлэн бол нэг 7-оос дээш одоо байрыг эзэж байна улсын хэмжээнд. Ингээд нийлбэр оноогоор нийлбэр дүнгээр аваад үзэх юм бол Улс аймаг элтийн ерөнхий шалгалтаар энэ жил Монгол улсын хэмжээнд 21 аймаг 9 дүүргээс одоо нэгж жагсан байж байгаа. Энэ болоод бидний урьдчилсан одоо мэдээлэл. Өнгөрсөн жил бид нар үдээд бас урьдчилсан байдлаар мэдээлэл гаргахад 2 жагсчихсан. Тэгээд энэ жил одоо 9 жагснаа гэдэг бол үнэхээр Улсын аймгийн одоо сургууль багш нар хүүхдүүд ямар хөө чансаатай байгаа юм бэ гэдэг чансааг харуулсан одоо юм том хэмжээний одоо барахштай юм үзүүлэлт гэж бид үзэж байгаа. За нийтдээ Монгол улсын хэмжээнд 800 оноо авсан хүүхдүүд дотор Улс аймгаас 3 хүүхэд 800 оноо авсан байгаа. Энэ одоо бас нэлээд томоохон амжилт байна. Өөрөөр хэлбэл тэр шинэ нэрэн болон аймгийн засаг даргын баталсан журмын дагуу 800 оноо авсан хүүхдүүд багш нар маань одоо хүүхэд тус болгон багш тусууд 500 одоо төгрөгийн урамшуул авах юм болцлыг бол хангачаад байгаа. За энэ үйл ажиллагаа маань ердөн яагаад ингэж нэг дурав гэдэгт бас нэлээд шалтгаан нөлөө байна. Бид нар энэ 2016 оноос хойш боловсрол хөтөлбөр гэж боловсруулад аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчдөөр батлуулаад одоо 3 дахь жилийн төгсөөд явж байна. Энэ хөтөлбөрийн бас нэг амин сүнсний болохоор зэрэг бид нар 2016 онд Улс аймгийнхаа ерөнхий боловсролын сургуулиудын чанарын үнэлгээг хийгээд гарааны үнэлгээ гэж тогтоосон юм. Бидний ямар төвшөнд одоо сургууль маань байна гэдгээ тогтоож аваад энэ 4 жилийн хугацаанд яаж сургалтыг бол бид чанарыг сайжруулах вэ гэдэг бодлогын шинжтэй нарт асуудлуудыг аваад жил жилийнх нь ажлын төлөвлөгөөнд тусгаад явсны маань үрдэн мөр тодруулж хэлэх юм бол бид нар энэ ялангуяа 12 дугаар анги төгсөж байгаа хүүхдүүдэд элтийн ерөнхий шалгалтанд амжилт гаргах тулд цахим сорилгын машин гэж одоо хэрэгэлдэг ийм одоо өөрөөр хэлбэл хичээлийн явцад хүүхдээс шалгалт аваад богино хугацаанд засалт хийгээд ямар одоо даалгавар дээр алдаж байна вэ гэдгээ тухай бүрэн тодорхойлоод багш нь дараа чинь одоо бэлтгэл хангахад хэрэг болдог ийм машин байгаа. Энийг одоо бид нэр өнгөрсөн жил зөвхөн боловсрол соёл урлагийн газар дээр 18 онд нэгийг авч бид нэр аймгийнхаа бүх 17 ахлах сургуулийн материалыг энэ 3-4 удаа авч сорил авчаасан бол энэ 2019 онд Улс аймгийн хэмжээнд 5 машиныг бид авч хэрэгэлсэн. Боловсрол соёл урлагийн газар дээр 1, 2 цогцлоо сургууль дээр 2, Өмнөгөө сумын сургуульд 1, Ховд сумын сургуульд 1. Тэр Ховд сумын сургууль бол өөрсдийнхээ зардлаар сумынх нь иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг дарга нь авсан гэж авч өгсөн байгаа. Ингээд энэ 5 машиныг хэрэглэж бид нэр бүтэн хичээлийн жилийн туршид 4-5 удаа сорин шалгалтыг зөвхөн 12 дугаар анги хүүхдүүдээс аваад даалгаврын хуудсан дээр хэр зэрэг яаж ажиллах вэ? Ямар даалгавар дээр жишээл математикт ямар бодлолтон дээр ямар даалгавар дээр миний хүүхэд алдаад байна вэ гэдгийг одоо бэлтгэж байгаа багш маань одоо өөрөө тодорхойлоод дараачийн үйлдвэрлэлийнхаа одоо тэр давтлага хүүхдийн бэлтгэл ажиллагаан дээр анхаарч ажилласан. Энэ үрдэн маань одоо энэ арцааг үрдэнтэй юм а гэдгийг нь одоо ингэж харагдаж одоо батлагдаж байна. Тэгээд энэ маань зөвхөн 12 дугаар ангийн хүүхдэд зориулагдсан зүйл бас биш. Ирээсээ бүхэл ангийн хүүхдүүдэд энэ машинаар шалгалт аваад маш богино хугацаанд багшийн ажлыг хөнгөвчлээд 30 хүүхдийн материал чинь шалгалт аваад нэг уншуулахад 2 минутын дотор уншиж гаргаж штэ. Тэгэхээр тэнд дот хичнээн төрлийн даалгавар байсан. Даалгавар тусвараар нь ангилаад оноонуудын жагсаа гаргаж өгч учраас бүхэл төрлийн хичээл ашиглана. Зөвхөн 12 дугаар ангид ашиглахгүй. Тийм учраас цаашдаа бид нар ямар бодлого барьж байгаа гэхээр зэрэг энэ үнэхээр гэрт юм гэдэг бид ойлгосон юм чинь дараа жилээс бид нар Улс аймгийнхаа ялангуяа зүйн мэсийн ТЭС өндөр ханга баруун турун гэсэн томоохон олон хүүхдтэй сургуулиудад энэ цахим сорилгын машинаа бас боловсрол культурынхаа хүрээнд одоо авч хэрэгж өгч бас ашиглая. Ингэх юм бол бидний энэ амжилт маань үнэхээр цаашаа бас тогтвортой байх юм бололцоо байна гэдэг ийм судалгаа гаргаад ажиллаж байна. За энэс гадна одоо энэ хуваар сонголт гэдэг асуудал энэ өдрөөс эхэлж байна.
Энэ жил бид нэр хуваар сонголтыг Улаангомс сумын 4-р сургууль дээр зохион байгуулж байгаа. 2-р сургууль дээр урд нь бид зохион байгуулдаг байсан. Энэ жил 4-р сургууль маань бас засвартай 3 давхар болгож байгаа учраас засвартай байгаа учраас энэ дээр үйл ажиллагаа явуулж болохгүй байгаа учраас бид 4-р 10 жил дээр хийж байна. Өнөөдөр бэртгэл явагдаж байгаа. Маргааш ур чадрын шалгалтууд явагдана. Нөгөөдөр 26-27-нд хуваар сонголтууд нь явагдах юм аа. Энэ жилд нийтдээ Улс аймгийн хэмжээнд 920 хүүхэд шалгалт өгсөн гэж би сая хэлсэн. Яг одоо хуваар сонголтын дээр болохоор зэрэг нэг 870 хүүхэд оролцох төлөвтэй байна. Одоо үржилсэн бэртгэлээр. Бусад хүүхдүүд нь болохоор зэрэг одоо Батлан хамгаалахын их сургууль, хууль сахиулах их сургууль, Монгол Улсын үндэсний их сургууль, яг бусад сургуулиуд онлайнаар бас шууд хэлэлт авчдаг сургуулиуд байгаа. Тэр сургуулиуд руу ингээд хэлэлтээр ороод энд нэг 870 хүүхдүүд маань хуваар сонголтод оролцохоор одоо бэртгэл нь хийгдээд явж байна. Ингээд энэ Улс аймгийн ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангийг төгсөж байгаа хүүхдүүд маань амжилт гаргахад хамтарч ажилласан ерөнхий боловсролын сургуулийн нийт багш сургууль хэмжээлэгч сургуулийн удирдлагууд, эцэгчүүд, нийт сурагчдад одоо баяр хүргэж аз жаргал ирүүлэнг хамгийн сайн сайхныг хүсэн яриа. Дараагийн мэдээ баруун бүсийн тохижил үйлчлэгээний байгууллагын ажлын хамт олонны ажлын туршлага солилцох хамтын ажиллагааг өргөжүүлэх нөхөрсөг уулзалт 6 дугаар сарын 21-22-ны өдрүүдэд Завхан аймагт амжилттай зохион байгуулагдлаа. 2018 оноос баруун бүсийн тохижил үйлчлэгээний байгууллагын нөхөрсөг уулзалт зохион байгуулагдаж эхэлсэн бөгөөд өнгөрсөн жил Говьалтай аймагт Завхан ховд Говьалтай аймгийн тохижил үйлчлэгээний газрын нөхөрсөг уулзалт зохион байгуулагдаж байсан бол энэ жил баруун Тав аймгийн тохижил үйлчлэгээний байгууллагын хамт олонны туршлага солилцох уулзалт Завхан аймагт 6 дугаар сарын 20-22-ны хооронд амжилттай зохион байгуулагдлаа. Тус уулзалтанд Улаангомс сумын хот тохижил үйлчлэгийн орон нутгийн төсөв төлбөрийн газрын 8 хүний бүрэлдэхүүнтэй баг оролцоод ирлээ. Энэ сарын 6 сарын 20-с 22-ны өдөр баруун бүсийн тогтчлолт үйлчлэгээний байгууллагуудын уулзсан зөвлөгөө нь зохион байгуулагдлаа. Энд бол манайд олон хүний бүрэлдэхүүнтэй явж маш амжилттай оролцсон. Уралдаан тэмцээн волейбол, улс татал, теннис гэсэн 3 төрлөөр явагдсан. Манай Улс аймгийн тогтчлолт үйлчлэгээний газар маань нэгдсэн дүнгээрээ багаараа нэгдүгээр ажиллаж энэхүү цомыг авлаа. Мөн Завхан аймгийн тогтчлолт үйлчлэгээтэй танилцах, туршлага солилцох, байгальтай танилцах гэх мэтчлэн олон төрлийн үйл ажиллагаа явагдаж маш сайхан Завхан аймаг хүлээж авч ингэж мэд ихэн дөрвөллээ. Ирэх жил бол бид нар Улс аймагт баруун таван бүсийн тогтчлолт үйлчлэгээний зөвлөгөөнийг зохион байгуулахаар ингэж цомоо гард нь авч ирлээ. Энэхүү тэмцээн өнгөрсөн жил 2018 онд анх зохион байгуулагдсан байна лээ. Говьалтай аймагт анх зохион байгуулагдсан. Энэ жил бол Завхан аймаг, дараа жил бол манай аймагт зохион байгуулагдах юм аа. Баг бүрэлдэхүүний хувьд бол аймагуд бол 17-оос дээш бүрэлдэхүүнтэй ирсэн. Манай баг бол энэ жил бас аялагтай байсан учраас 7 хүний бүрэлдэхүүнтэй яваад бас энэхүү цомын эзэн болж чадсан та баяртай байна. Баруун бүсийн хот тохижил үйлчлэгээний байгууллагын нөхөрсөг уулзалтын үеэр 4 төрлийн спортын тэмцээн зохион байгуулагдсан бөгөөд багийн дүнгээр манай аймгийн хот тохижил үйлчлэгээ орон нутгийн төсөв төлбөрийн газрын хамт олон тэргүүлж цомын эзэн боллоо. Эх онд баруун бүсийн хот тохижил үйлчлэгээний газрын нөхөрсөг уулзалт манай аймагт зохион байгуулагдана.